Ер нь бол манай төр өнөөдөр жишээ нь хин нэгэн хурц, хин нэгэн одоо элбэр дарчийн хүү Эрдэнэ ч гэдэг юм уу. Эсвэл одоо манай Батбаяр гишүүний гишүүн авсны одоо охин жаргалан ч гэдэг юм. Хин нэгэн хүн ямар нэгэн татвар төлбөр төлсөн тухай асуудал өнөөдөр намын нэгдүгээр дотоод асуудал, хоёрдугаар нь өнөөдөр хин нэгэн одоо хурц гэдэг хүн 100 сая төгрөгө төлөөд нэг дэвшчих гэж асуудлыг хаа хамаагүй хөндлөнгийн одоо Монгол Улсын засгийн газрын эрх хүчний дарга яасан сайн мэддгийг. Тэр манай намын дотоод асуудал яад юм, тагнуулынхаа байгууллагаар тагнуулт юм уу, чагнуулт юм уу? Яагаад тэр хүн тийм тодорхой мэдж байгаа юм? Аа нэг л зүйлийг тодорхой хэлчихэ. Ер нь бол дурдаад байгаа хүмүүс хинэ ч мөнгө төлөөгөө. Нэг бол шууд хэлчихэ. Хурц гэдэг хүн манай намд нэг ч төр төлөөгөө. Нэгдүгээр одоолт. Хоёрдугаар манай намаас хурц гэдэг хүнийг аль нэг шатны сонгуульд нэвтрүүлэх тухайн асуудал хаач намын ямар шатанд яригдаагүй. Ийм ор үндэсгүй зүйлийг өнөөдөр одоо болсон мэтээр байгаа мэтээр ярьж байгаа би хоёрт нэг бол шүүх үйлийн хяналтын байгууллагуудад өгнө үү тийм шалгуулнаа тэр хүн өөрөө энийг нотлох хэвээр ямар их үсрээс ийм мэдээлэл авчгаад ингээ одоо энийг олон нийтийн мэдээлэл хэрэгсээр нийгэм цацаа суугаад байгаа би тэр хүний асуудлыг одоо холбоотой газарт нөгнө ер нь тэр хүн бол одоо манай намыг хардуулах гэж ядахтаа одоо мөрдөн байцаалтын нууцын хэмжээний асуудлуудыг ил тод баах ярьсан ч тэр нөхөр тийм одоо нууц задруусан эргээ манай намын дэд дараг байсан Батхуу агсны өмгөөлөгч гэр бүлийнхнийг одоо мөрдөн байцаалтын нууц задлсан эргээр эрүүн эрг үүсгий шалгаж байгаа юм байна лээ. Тэгвэл одоо өнөөдөр тийм шударга юм бол одоо тэр мөрдөн байцаалтын нууц задлсан тэр хоёр эрдэнтэй өнөөдөр нь хууль эрхтэн байгууллага эрүүн үүсгий шалгах хэрэгтэй шүү дээ. Яхаараа тэр хүн эрх мэдэл алдан тушаал ашиглаж мөрдөн байцаалтын нууцыг олон нийтийн сүлжээгээр цацаа сууж яддаг юм. Яагаад тэрэнд нь хүн хариуцлага тооцдоггүй? Ийм байдлыг бол бид шаарднаа. Ер нь бол одоо хин нэгэн эрх мэдэлт алдан тушаалтнаас айж имээгээд хамаа өнхөө суудаг тийм байдал арснаа байхгүй. Бид бол шударгыг хаач хэлнэ, шударгаас хаач нэхэн шаардна. Үнэхээр тэр шударгаас яриад явдаг осод шударгаасны төлөө яваа нь үний юм бол өөрөөсөө хуулиа дээдл, хуулийн засаглыг дээдл, өөрөөсөө зарчмаа барьж юмаа хийж хэлж ярьдаг байл гэж одоо өнөөдөр хэлмээр байна.